За өнөөдөр манай студид Truthless компани захирал Жавхлан хүрэлцэн ирсэн байна. За манай Join Me аяллаа цахим платформ Truthless компанитай хамтраад маш сонирхолтой бизнес аяллыг одоо зах зээлд танилцуулахад бэлэн болсон байна. За бизнес аялал дотроо барилгын салбарынханд эхнийхээ одоо сонирхолтой бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. Тэгэхээр энэ аяллахын талаар одоо зах зээл маань мэдээсээ барилгын компани одоо эздүүд, боссууд ер нь мэдүүл зохиох маш сонирхолтой юм агуулгууд байгаад байгаа учраас өнөөдөр энийг ярилцлагын хэлбэрээр хүргэе гэж бодлоо. За эхний асуулт жохоо. Монголын компаниуд ер нь дотоодын зах зээлдээ ажиллаж явахын хооронд яагаад заавал гадаад зах зээл рүү гарах хэрэгтэй байгаа вэ? Баярлалаа. Энийг ярихын тулд бид нар Монголын яг эдийн засагт макро эдийн засагт яг юу болоод байгаа вэ? Энэ нь өөрөө яг бизнесүүдэд өнөөдөр яаж одоо нөлөөлж байгаа вэ гэдэг талаар ярих хэрэгтэй болно гэсэн үг. Сүүлийн 5-аас жоохон илүү жилийн хугацаанд Монголд одоо засгийн газрын төсвийн төлөлт тасар хүчтэй нэмэгдсэн. Энэ төсвийн төлөлтийн нөлөөгөөр юу болсон бэ гэхээр Монголд эдийн засгийн онолын үед systematic profit squeeze гэж үзэгдэл байдаг. Энэ үзэгдэл явж эхэлсэн. Энэ үзэгдэл нь яадаг вэ гэхээр чөлөө зах зээлд өрсөлдөж байгаа бизнесүүдийн орлого ашиг хоёр уруу хамааралтай болчихсон. 10-15 жилийн өмнө Монголд бизнес эхлээд орлогоо өсгөхөөр дагаад ашиг нь өсөд бизнесүүд хөгждөг байсан бол өнөөдөр орлогоо өсгөхөөр дагаад үр төлбөр нь өсдөг ийм санхүүгийн загварлуу өнөөдөр Монголын компаниуд нь шилжчихсэн байна. Тэгээд олон салбарт энэ бол ажиглагддаг. Тэгээд мөн барилгын салбарыг бол энэ бол тойроогүй. Олон барилгын компаниудын ингээд санхүүгийн тооцоо шинжилгээ хийгээд үзэхээр ашигтай гарах нөхцөл нь өөрөө улам бүр ингээд багасаад яваад байгаа ийм нөхцөл байдал руу бид нар бол гулсаад орчихсон байна. Дээр нь яг барилгын салбарт юу болоод байгаа вэ гэхээр бид нар өрсөлдөөний нөхцөлийг өнөөдөр ярих хэрэгтэй. Түр өөрөө бас сүүлийн жилүүдэд маш ихээр ингэж одоо барилгын салбар руу орж байна. Тэгээд төрийн одоо хэрэгжүүлж байгаа төсөл бол мэдээж газар нүнгүү, дэд бүтцэн нүнгүү, зөвшөөрөл янз бүрийн юмнууд маш хурдан хугацаанд ингээ гараад явцдаг тий. Дээрээс нь хөнгөлөлттэй зээлтэй. Тэгээд барилгын салбарын худалдааны гол их үүсвэр бас худалдааны гол санхүүжилт хэрэгс носын ипотекийн зээлийн хөтөлбөр нь өөрөө төрийн хэрэгжүүлж байгаа орон сууц руугаа хэрэгжүүлэх нь одоо явах юм хандлагатай байдаг. Тэгэнгүүт яг бодит зах зээл дээр өрсөлдөж байгаа барилгын компаниудад энэ өөр өрсөлдөөний тэгш бус нөхцөлийг өнөөдөр үүсгэж байна. Энэ ч гэсэн одоо сүүлийн 2 жилийн өмнө бас нэг ордны гадаа бас барилгын салбарын жагссан шүү дээ. Энтэй бас өнөж холбоотой гэж хувьдаа үзэж байгаа. Ийм юутай байна. За дээрээс нь дэд бүтцийн асуудал байна тий. Байшин барихад улам бүр хэцүү болж байна. Яг тодорхой хэмжээгээр шийдвэрлэгдээд л явж байна. Ийм юутай байна. Гээд ингээд яваад ахаар ер нь яг ингээд ямар нэгэн төрөөс хамааралгүйгээр яг бодит зах зээл дээр өөрсдөө судалгаагаа хийгээд төлөвлөгөөгөө гаргаад санхүүжилттэй босгоод бодиттой хэрэглэгч нарт ингэж нөгөө маркетинг борлуулалтын ажил хийж борлуулад тэгээ хөрөнгө оруулагч нартаа өгөөж өгөх ёстой. Энэ барилгын бизнесүүд өнөөдөр ажиллах нөхцөл нь одоо юу болчихоо гэдгийг бид нэг эргэж харах шаардлагатай болсон юм шиг харагдаад байна. Тэгээд энэ нь өөрөө ингээд төсвийн төлөлтөөс үүссэн учраас энэ нөхцөл байдал өнөөдөр богино хугацаанд засагдана гэж хэлэхэд аюу хэцүү байна. Тийм учраас өнөөдөр яг барилгын компаниудад тавигдж байгаа асуудал нь өөрөө энэ нөхцөл байдал богино хугацаанд бол арилахгүй байна. Тэгвэл бид нар үлдхүү явах уу гэхээс илүүтэйгээр явбал хаашаа явах вэ гэсэн ийм асуулт баг илүү ач холбогдолтой болчиход байгаа. Тийм учраас ер нь бол барилгын компаниудыг ер нь гадаад зах зээл дээр гарах хэрэглэл хийгээсэй гэж хүсэж байгаа. Ер нь манай барилгын компаниуд угаасаа эхнээсээ гадаадад төслүүд хэрэгжүүлээд эхэлчихсэн явж байгаа. Ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгээд дахиад хэлэхэд одоо бол явах уу яах уу гэдэг биш, харин хаашаа явах вэ гэдэг асуулт нь илүү ач холбогдолтой болсон юм шиг санагдаж байгаа. Тэгэхээр манай хоёр компани одоо энэ удаагийн төсөл бол зүүн өмнөд Аз. Тэр дундаа Таиланд улсыг одоо зорж байгаа шүү дээ. Тэгэхээр Таиландын зах зээлийг ер нь яагаад чухам яг одоо бид нар сонирхох ёстой вэ гэдэг дээр та одоо яг юу гэж харж байна? Яг одоо гэдэг дээр нь хариулна гэх юм бол ингэжсэн юм. Технологийн салбарын хувьд бол жишээлбэл ингээд 4-5 жилийн өмнө бид нар Төв Азиад өрсөлддөг байсан байхгүй. Тэгэнгүүт одоо бол бид нар ингээд Төв Азийн Казахстан, Узбекистан гэдэг улсууд бол жишээлбэл технологийн хөгжлөөр бол бидний гүйцэд явчихлаа л да Монгол улсыг. Таиланд зүүн өмнөд Азийн улсууд бол мөн гадаадын хөрөнгө оруулалтууд асар их хэрэгжиж байгаа. Тэр хөгжлийн төслүүд асар их хэрэг өнөөдөр явагдаж байна. Тийм учраас хэдхэн жилийн дараа бас бидний өнөөдөр гүйцэх одоо технологийн хөгжлөөр барилгын салбар дээрс тэр одоо мэдээллийн технологийн салбар дээрс тэртэй юм одоо гүйцэх юм нөхцлүүд нь бол тийм ингээд илүү сонирхолтой бүрдээд байна. Тэнгүүд энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр яг Таиланд гэж яг үл хөдлөхөнгийн зах зээлүүд ямар улс вэ гэхээр гол худалдааны өрөө нөгөө үл хөдлөхөнгийн хөрөнгө оруулалтын сан дээрээ түшгэлж явдаг. Гадаадууд дээр түшгэлж явдаг.
үл хөдлөх хөрөнгийн одоо хөрөнгө оруулалтын сангийнх нь гадаадаас татан төлрүүлж байгаа хөрөнгө оруулалтын өсөлтийн хэмжээ Азад одоогоор хоёрт орж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Азад одоо үл хөдлөх хөрөнгөний зах зээл нь олон улсын хөрөнгө оруулагчдад илүү их ихтгэл өнөөдөр хүлээлгэж байна гэсэн. Тэгээд Таиландыг ингээд ярихад бол нэг юм байна да. Монголчуудын хувьд дийлэнх нь Таиландыг нөгөө аялал жуулчлалын орн гэж боддог. Очоод нөгөө янз бүрийн юмнууд хэрэгэлдэг. За тэгээд Монголд хориотой олон зүйлсийг тэнд хэрэгж болдог гэл тэгээд цаахан зугаацж сэнгээд ирдэг улс гэж өнөөдөр төлөвлөж байгаа. Бас энэ бас манай олон нийт танил инфлюенсерүүд хүртэл яг ингэж бодож бас одоо олон нийтийн мэдээлэл хэрэгслэр ярьсан тохиолдол байдаг. Гэтэл бид нар Таиландыг одоо бид нэг том өөр өнцгөөс харах хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр Таиланд улс эдийн засгийн шилжилтээ 1980-ад оноос хойш эхэлсэн. Одоо 2016 онд тэдний одоо төлөвсөн төлөвлөгөөний 4 дахь үе шат нь өнөөдөр хэрэгжээд явж байгаа. Ингээд явж байгаа. Анх эдгээр бол за одоо бүгдээрээ үйлдвэрчсэн улс болно, хөрөнгө оруулалт татна, аж үйлдвэрийн улс болно, хөдөө аж ахуй улс болно гэсэн юм үе шаттай зорилгоодыг тавьсаар хагаад 2016-2017 оноос хойш одоо бид өнөөдөр технологийн улс болно гэсэн юм зорилго тавьсан. Энэ зорилгууд нь өнөөдөр хэрэгжээд явдаг шалтгаануудыг өнөөдөр ярих юм бол Таиланд жишээлбэл автомашины үйлдвэрлэлээр Азад 5-д ордог. Энийг бас хүмүүс мэддэггүй. Юуны аж үйлдвэрийн бас зүүн өмнөд Азийн маш том одоо бүс байгаа. Тэгээд хөдөө аж ахуйн салбарын маш том бүс. Тэгээд дээрэс нь сая одоо хэдхэн жилийн өмнө Бангкокт зүүн өмнөд Азийн хамгийн том технологийн төв баригдсан. Одоо 3 амар том юм блок байшин байгаа. Ингээд эдний ингээд юу яаж байгаа. Тэгээд ер нь бас ингээд Таиландын онцлогийг ярихын тулд бид нар зүүн өмнөд Аз гээд одоо энэ нөгөө Хятадын урд байгаа энэ 11 улсыг бид нар бас ярих хэрэгтэй болно. Эдгээр чинь нэг юм бэлээ. Нөгөө хоорондын эдийн засгийн интеграц амар сайтай. Тэгээд бусад одоо ингээд Америк, Хятад, Япон гэсэн том гүрнүүдтэй харилцахдаа нэг нэгээр ерөөсөө очиж харилцдаг. Дандаа манай 11 улс гэж очиж ингэж харилцдаг. Ийм одоо онцлогтой. Тэгээд ASEAN гэдэг зүүн өмнөд Азийн улсуудын холбоо гэхүү те энийг ингэж байгуулахдаа эдгээр бүр анханасаа манайх бол цэргийн хөвсөл биш ээ. Манайх бол эдийн засгийн хамтын ажиллагааны бүсээ гэдэг энэ зүйлийг өнөөдөр зарласан байд. Тэгэхээр Таиландд ингээд очиод хүмүүстэй уулзаад бизнес ингээд ярихаар нэг ингээд маркетингийн компанитай уулзахаар манайгаар дамжаад Вьетнам, Филиппин рүү ингээд гарч болдог гэл те. Нэг юм борлуулалтын компанитай ингээд уулзахаар манайгаар дамжаад Хонконг, Вьетнам, Сингапур руу ингээд гарах боломжтой гэлтэй ингэж юмуд бусад улстай ингэж харилцаа маш сайтай. Энийг бол Таиланд түшиглээд юу гэсэн бэ гэхээр өөрсдийгөө бид нар бол зүүн өмнөд Аз руу нэвтрэх гарцаж үзсэн. Тийм учраас логистикийн, аж үйлдвэрлэлийн, технологийн хаб төв болно гэх тэнд ингээд дандаа ингэж цөмийг нь өнөөдөр ингэж хийж явдаг. Ийм онцлогтой бас. Тэгэхээр Таиланд гэж улсын тухай бодохдоо өнөөдөр бүгд аялал жуулчлал, биеийн үнэлт гэхээс илүүтэйгээр ерөөсөө энэ бол эдийн засгийн маш чухал хаб төв юм байна гэж харах юм бол тэнцвэр үр ашиг эдийн засаг бизнест өгч байгаа үр ашиг илүү их мэдэх боломжтой болно гэсэн. Тийм ээ. Ерөөсөө Таиландыг чинь бид нэр яг нөгөө аялал жуулчлалын destination буюу те зугаа цэнгэлийн асар том одоо хөгжилтэй бүсэл гэж хараад байдгаас эдийн засаг талаас ийм их боломж байгаа одоо бид нэрээ жирийн бид хэд доллар нь төдийлө хараагүй байж л дээ. Тэгэхээр Таиландд Монгол компаниудад одоо ийм их боломж байгаа гэдэг одоо яг анх юунаас нь олж харав? Ингэсэн. 2 дугаар сард би ер нь технологийн бизнес судалж тийш явсан. Яг технологийн салбар ер нь энд яах юм нэтэр гэл тэгж явсан. Монголоос технологийн бизнесүүд ингээд гадаад зах зээл дээр гарах хамгийн том одоо нөгөө бэрхшээлүүдийн нэг нь хөрөнгө оруулалтын хэмжээ байдаг. Тийм хямдхан байдаг болохоор тийшээ өнөөдөр гарах боломж болцоо юу вэ гэж хайж явсан байхгүй. Тэгсэн нөгөө зочд буудалтай байжгаад нэг хүнтэй уулзаад иржсэн чинь Таиландын зочид буудал ресортуудын хүчин чадал ашиглалтын хэмжээ нь 60-70% байдаг. Би дээр жоох хэдэн жилийн өмнө нэг юм судалгаан дээр ажиллаж байхад Монголын одтой зочид буудлуудын хүчин чадал ашиглалтын хэмжээ нь 13% байсан байхгүй. Энэ чинь ингээд 5 дахины зөрүү явж байгаа зү тий. Тэгээд эднэр тэгвэл ингэж ийм амар өндөр ашиглалтай байд юм бол эдний үйл хөдлөлтөндөө өгөөжтөөс амар өндөр байх хэрэгтэй гэж бодоод тэгээд ер нь Таиландын үйл хөдлөлтөний зах зээлийг судалж эхэлсэн. Судалж байгаа. Одоо ингээд янз бүрийн дата гэж зурхаа тий. Тэгээд гэсэн Таиланд бол үйл хөдлөлтөний зах зээлээ бүр маш сонирхолтойгоор хөгжүүлдэг улс юм байна лээ. Тэр нь үгүй гэхээр одоо ингээд нөгөө Таиланд шиг аймагуудаа ингээд бүс бүсээр хуваацсан. Тэгэл
аймагуудаа ингээ хуваацсан. Тэгэл аймагуудынхаа онцлог харж байгаа л за энийг ингэж хөгжүүлье гэж бүгдэн дээр нь гаргахынхаа зэрэгцээ манайхан шиг ингэж манайх ч гэсэн тийм байгаад л да. Гэхдээ манайхан шиг ингэж бүгднийг ингэ зэрэг хөгжүүлдэг. За өнөөдөр Пхукетийг хөгжүүлнэ, дараа нь Чумбурыг хөгжүүлнэ гэл те. Тэгэл одоо Хуахин гэл те. Дандаа ингэж нөгөө аймаг тэр дундаа хотуудаа ингэж харж агаад тэгээ тийш ингэж бүх хөрөнгө оруулалтаа нөгөө одоо манай иргэний нийгмийн шүүмжлэгч нөгөө засгийн газарт нөгөө эрэм дараа төслүүдийн эрэм дарааг тодорхойлохгүй байна хийх. Тэнд бол тэрийг маш сайн хийж чаддаг тийм улс байсан. Тэгэхээр ингээ бүс болгон өөр ингэсэн онцлогтой бас хөгжих цаг үетэй байгаад байдаг. За хоёрдугаар нь ингээ тэгэхээр түрүү хэлсэн нөгөө Таиландын үл хөдлөх хөрөнгийн одоо сангууд бол маш өндөр үр ашигтай ажиллаж байгаа. Гуравдугаар нь ингээ тэгэхээр Таиланд дахиад нөгөө зүүн өмнөд Аз руу нэвтрэх интеграцаа сайжруулахын тулд Eastern Economic Corridor гэдэг бүр 3 аймгаа тийм төсөл болгоод маш том агуулга, маш том warehouse их маш том төслүүд хэрэгжүүлж байгаа бүр ингээд засгийн газраас ингээд дэмжлэгтэйгээр ингээд явдаг. Тэгээд тийм учраас энд бол маш сонирхолтой бас хөрөнгө оруулалтын боломж болцоо байна гэж үзсэн. Дээрээс нь Таиланд өөрөө 70 сая хүн амтай мөртлөө тэнд 30 сая ингээд жуулчид ирдэг. Энэ 30 сая жуулчид дээр бий болсон Таиландын одоо үл хөдлөх хөрөнгөний зах зээлийн төвөөр гэж бас маш өндөр юм байдаг. Ер нь бол Таиландын үл хөдлөх хөрөнгөний зах зээл ковидоос хойш шууд нэлээд уналттай байсан. Тэгээ энэ нь бол нөгөө дундаж давхарга нь нэлээд тийм үрийн дарамтанд орсноор шалтгаалсан юм бэл. Сүүлийн 2-3 жил бол Таиландын засгийн газраас ингээд зээлийн хүүгийн хөнгөлөлт гээл те олон арга хэмжээ авсны үндсэн дээр одоо бол яг сэргэлтийн шинж тэмдгэнүүд ажиглагдаад эхэлчихсэн гэж бол яг Таиландын судалгааны агентлагууд бол мэддэгдээд байж байгаа. Ийм юутай байгаа. Тэгээд нэг тоо хэлэхээр хүмүүс нүд нь ороод ирээ гараад идэв. Гэхдээ энэ бодтой Таиландд жижиг үл хөдлөх хөрөнгөний төсөл хэрэгжүүлэхээр хөрөнгө оруулалтын хэмжээ нь 82% хүрсэн тохиолдол байдаг. Жилийн өгөөч нь. Тийм. Одоо $100,000 хийгээд жилийн дараа $182,000 олгож авч ийн гэсэн үг байна. Ийм бодтой байгаа. Гэхдээ энэ төсөл болгон дээр биш л дээ. Маш сонирхолтой. Гэхдээ ер нь Таиландын яг хөрөнгө оруулалтын одоо үл хөдлөх хөрөнгөний төсөл хэрэгжүүлэхэд санхүүгийн модель нь өөрөө маш сонирхолтой байдаг. Тэгээ банкуудын зээлийн хүүн маш байгаа юм те. Тэгээд ер нь тийм маш сонирхолтой кейс байдаг юм байна л яг ингээд санхүүжилтийн бүтэц. Тэрийг ингээ харах юм бол ер нь сонирхолтой. Аль жилийн салбарт ажилладаг хүний хувьд тэр Таиландын резортууд, байршлын хэрэгслүүд нөгөө ашиглалтын хувь тийм одоо нэгсдээ дүүргэлттэй. Тийм өндөр хувьтай байгааг сонсох бас үнэхээр атаарх юм байна. Нэгсэндээ тэнд резортын эзэн болвол дүүргэлтэн дээр санаа зовхгүй ш. Засгийн газар нь тийшээ урсгалын татаж өгөөд те. Эзэд бол хөрөнгө оруулалтаа хурдан хугацаанд нөхөд авах боломжийг бүрдүүлж өгдөг байх юм ш те. Тэгэхээр ийм сонирхолтой одоо улсад очиод ялангуяа энэ гоё сонирхолтой төслүүд рүү хөрөнгө их боломжийг л одоо ураад байгаа юм байна гэж ойлголоо. Яг энэ дээр ярихад ийм шүү. Хөрөнгө оруулалт гэдэг үгийг урдаа тавьчихаар хүмүүс одоо манай хийж байгаа ажлыг хөрөнгө оруулалтын төслүүд гэж ойлгоод байгаа. Бид нар юу санал болгож байгаа гэхээр Таиландд очиж төсөл хэрэгжүүлээч гэдэг энэ зүйлийг санал болгож байгаа. Төсөлд хөрөнгө оруулах, төсөл хэрэгжүүлэх хоёр бол нөгөө хийгдэх ажил, процесс те гарах үр дүн өгүүлжийн хувьд шал өөр зүйлүүд байгаа. Тэгэхээр бид нар ер нь бол хөрөнгө оруулалт гэхээсээ илүүтэйгээр тэнд очиж төсөл хэрэгжүүлээч гэдэг энэ одоо агуулга руу гэх юм уу концепт руу илүү явж байгаа гэсэн үг. Нөгөө барилгын компаниудад зориулсан учраас тэгэхээр Тэгвэл Монголын барилгын компаниуд яг ямар ур чадвар, туршлага нь Таиландын компаниудад ер нь бол хамгийн сонирхолтой байж болох юм. Яг бидэнд тэнд боломж байгаа гэж хараад байгаа. Ийм билээ. Тэр чинь ингээ хуулийн системийн хувьд өөр. Одоо барилгын инженерингийн систем чинь бас дотроо одоо шал өөр байд юм байл. Ер нь стандарт чинь. Тийм шал өөр байдаг. Ер нь бол Монголын барилгын компаниуд тэнд очиод эхний ээлжинд бол зүгээр суралцсан. Яг тэр тэнд мэдээж одоо хэрэглэгчийн зан төлөв зах зээл өөр ажиллаж байгаас гадна одоо барилгын хийцийн том зарчмын нэлээд өөрчлөлтүүд байд юм байна. Хуулийн зарчмын бас нэлээд том одоо ялгаанууд бол бас байд юм байна гэх мэтчлэн ийм одоо өөр учраас эхний нэг төсөл дээр бол зүгээр суралцчил таарна. Ер нь бол би бол хөдөө тэгж бодож байгаа. Тийм учраас нөгөө тухайн Таиландын компанитай хамтарч төсөл хэрэгжүүлээч гэсэн энэ зүйлийг бол илүү санал болгоод явж байгаа. Тэнд нэг ийм ярьж байгаа би. Тэгж жоохон тоогдож байгаа гэх юм уу? Одоо Монгол улс зах зээлийн харилцаанд шилжээд 36 жил болсон байна. Энэ 36 жилийн хугацаанд бид нэр 90-ад он хүртэл
гадны тусламжаар амьдсан маш ядуу улс байж үзлээ. Тэ 2000-аад онд уул уурхайн бүүн болсон улс байж үзлээ. За 2010-ад оны үеийн нэг эдийн засаг байна тэ. За сүүлийн үед нь бол төрийн оролцоотой эдийн засаг бол нэлээд болж хувирлаа. Ийм эдийн засгийн дөрвөн өөр бүтцэд бол бид нэр ажиллалаа. Дээрээс нь энэ хугацаанд дахиад дөрвөн өөр төрлийн эдийн засгийн хямралыг өнөөдөр одоо Монгол улс үзлээ. Эдийн засгийн үед. Тэгэхээр 3.5 сая хүн амтай 100 мянган аж ахуйн нэгжтэй. Тэгээд эдийн засаг нь ийм амар тогтворгүй нөхцөл байдалд Монголын барилгын компаниуд энд бол суралцахаас өөр сонголт байгаагүй. Амьд үлдэхинд амжилттай ажиллахын тулд суралцахаас өөр сонголт байгаагүй. Тийм учраас орчин үеийн менежментийн болон барилгын технологийн ноу хаунуудыг Монголын барилгын салбар ер нь Монголын бизнесүүд бол маш хурдтайгаар нэвтрүүлдэг. Гадаадад очиод бид нар ингээд ямар нэгэн зөвлөгөөс $1000 төлж худалдаж авдаг мэдээллийг бид нар зөвхөн пивны ширээний ард солилцдог гэж ер нь бол ингэж ярьж тогдож байгаа. Энэ зүгээр сонирхолтой өнцөг гэж магадгүй шүү дээ ярьж байгаа. Тэгвэл яг нэг үгээр магтах мөнгө байдаг юм уу? Тийм. Одоо хоёлаа за яг Таиланд гэдэг дээр жоохон төлөөр ярьчих тий. Тэгэхээр Таиландын үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийг өнөөдөр хамгийн сонирхолтой болгож байгаа 3 хүчин зүйлийг нэрлэе гэвэл одоо алийг нэрлэх үү? Би нэгдүгээрт одоо 30 сая жуулчид ирдэг гэдгийг нэрлэнэ. Яг тэр энэ бол үнэхээр яг Таиландын одоо юг Таиландын одоо үйл хөдлөхөөрийн зах зээлийг одоо баг амьд сая одоо эдийн засгийн одоо үйл хөдлөхөөрийн зах зээлийн хямралыг амьд байлгасан зүйл бол үнэхээр эдгээр 30 сая жуулчид байгаа. За хоёрдугаар нь үйл хөдлөхөөрийн хөрөнгө оруулалтын сангуудыг нэрлэнэ. Энийг яагаад нэрлэж байгаа вэ гэхээр Таиландд барилга бариад за тэрийг түрээслэлээ. Тэгээд тэр нь 60-аас 70% нь ингээд одоо байшингийн ингээд хүмүүс түрээслээд эхэлчих юм бол үйл хөдлөхөөрийн сангууд нь шууд 100% ингээд худалдаад авчдаг. Тэгээд тэр нь их сонирхолтой байсан. За 3 дугаарх нь бүсчилсэн хөгжлийн тухай ярина. За яг тэр зүүн 3 одоо аймаг нь бол яг ингээд эдийн засгийн коридор болох гэдэг ингээд бэлдсэн. За тэнгуүд Пхукетийг бол илүү нөгөө тансаг зэрэглэлийн аялал жуулчлал гэдгээр явж байна. Яг Бангкок гэдэг Таиландын нийслэл нь бол тэнд хийгдэж байгаа нийт үйл хөдлөмжийн худалдааны 30, 40, 50% ингээд тэнд хийгдэж байгаа байхгүй. Би ингээд явцсан. За тэгээд олон шин сонирхолтой хотууд бас байна. Тийм бүсчилсэн хөгжлийн асуудлыг ярих хэрэгтэй. Тэгэнгүүт эргээд бүр нэг том онцлог нь юу гэхээр Таиландд үйл хөдлөмжийн төсөл хэрэгжүүлээд тэнд өнөөдөр тэр төслөөрөө дамжуулаад хамтын ажиллагаагаа бий болгочихсон байгаа тохиолдолд зүүн өмнөд Азийн бусад орнуудад төсөл хэрэгжүүлэх боломж нь бүрдэж чадна. Энэ бол одоо зүүн өмнөд Азийн бусад орнуудаасаа Таиландд ялгагдах ер нь нэлээд том онцлог нэг байна. За Монголын хөрөнгө оруулагч Таиландд үйл хөдлөнг хөрөнгө худалдаж авах. Нөгөөх нь төсөлд хамтран оролцох хоёрын ялгаа яг юу вэ? Яг нь энэ өөрөө хоёулаа өөрөө одоо хоёр өөр төрлийн хөрөнгө оруулалтын хэрэгсэл, хоёр өөр төрлийн хамтын ажил, хоёр өөр төрлийн юу одоо чадах шаарддаг зүйл л дээ. Яг нь үйл хөдлөнг худалдаж авахд бол сүүлийн үед бол монголчуудын нэлийн авч байх шиг байна. Тэгээд тодорхой бас хуулийн хязгаарлалтууд бол ер нь байгаа яг худалдаж авахд. Тэгээд тэрийг яаж одоо зохицуу жингэж байгааг сайн мэдэхгүй байгаа тань. Гэхдээ яг нь Таиландын үйл хөдлөнгийн үнэлгээ өсөж байгаа гэдэг нь өөрөө сонирхолтой. Тэнд түрүүч хэлсэн нөгөө 60-аас 70% дүүрэлттэй байдаг. Өөрөлд туристчид ер нь олддог гэдэг нь өөрөө сонирхолтой тий. Хүн ер нь хөрөнгөө хамгаалах нэлээд тийм сонирхолтой хэрэгсэл бол Таиландын үйл хөдлөнгийн зах зээл Таиландын үйл хөдлөнг гэдэгтээ бол санал нийлнэ. Тэнд төсөл хэрэгжүүлэх гэдэг бол илүү өндөр ашигтай. Нөгөө талаасаа илүү өндөр сорилттой ийм зүйл. Энэ бол зүгээр ингээд нөгөө юу гэдэг миний бодлоор зөв мөнгөтэй хүмүүсийн хийх ажил бол бас биш. Харин яг ингээд нөгөө барилга байшин бариад үтцсэн тий одоо газар гэжүүлээ. За тэгэд нөгөө үйл хөдлөнгийн түрээслэгч нар гэжүүлээ. Төсөлд оролцогч нар гэж хэн блэ гэдгээ ядаж наазахын мэдлэгтэй. Одоо яг нөгөө барилгын компаниудад бол илүү тохирсон зүйл. Барилгын компаниуд бол яагаад ийш орох ёстой гэж харж байгаа гэхээр энэ бол ер нь дараагийн баг 4-5 жилийн ер нь хийх ёстой заавал сонирхох ёстой ажлуудыг нэг л гэж харж байгаа юм. За тэгвэл яагаад та зөвхөн хөрөнгө оруулалт биш мөнгө нэмэх нь Монголын компани ноу хау, ажил гүйцэтгэх чадвар гэсэн хамтарсан загварыг санал болгоод байгаа. Зүгээр нэг юм Монголын компани тэнд очиод өөрсдөө барилга барина гэвэл шал өөр зах зээл, шал өөр хэрэглээний зам төлөв, шал өөр эрх зүйн орчин гэдэг маш тийм маш өөр зүйл дээр буух гэдэг гэсэн үг. Тийм учраас би бидний зүгээс Таиландын компанитай хамтраад тэдний одоо
санаачилсан төслийг хамтраад хэрэгжүүлчихье гэсэн энэ одоо загварыг санал болгож байгаа гэсэн үг. Тэгэнгүүт хөрөнгө оруулалтын хувьд гэх юм бол одоо юу гэдэг. За манай энэ төслийг хэрэгжүүлэхэд ингээд $2 сая хэрэгтэй тий. Тэгээ ирээдүйд ийм өгөөж авах боломжтой гэдээ маш их тоо тэгэл ингээд компани танилцуулга энэ ярьдаг бол тэнд ингэж одоо хамтарсан төсөл хэрэгжүүлэхээр энэ газар дээр дөрвөн байшин төлөвлөсөн байлаа учраас тэрийг 3 болгож 5 болгож гэдэг юм уу тий. Төлөвлөлтийг нь худалдан авалтыг нь материалыг нь технологийн одоо тэгээ гүйцэтгэлийг ингээ бүх зүйлийг нь хамтарч их өнөөдөр боломжийг нь бүрдүүлж байгаа гэсэн үг. Энэ нь өөрөө шууд дангаараа хэрэгжүүлснээс мэдээж бол эрсдэл багтай. Гэхдээ хөрөнгө оруулалт гэхээсээ илүүтэйгээр ингэж ажиллах нь өөрөө одоо дараа нь бие дааж төсөл хэрэгжүүлэх. Эсвэл зүүн өмнөд Азийн бусад улсуудад төсөл хэрэгжүүлэх нь боломжийг бүрдүүлж байгаа гэсэн. Тийм байна тий. За тэгвэл тэр нөгөө хамтарсан гэдэг нэг үг яваад байна шүү дээ. Хамтарсан бизнес гэдэг. Тэгэхээр англиар JV гэж товчилдог, joint venture гэдэг бизнесийн бус хүн бол төдийлө ойлгоод идэггүй энэ үг хэллэгийг одоо маш энгийнээр тайлбарлавал энэ зүгээр хоёр юм уу түүнээс дээш хувь хүн хуулийн этгээдүүдтэй компаниуд хамтраад тодорхой төсөл эсвэл бизнес эрхлэх зорилгоор нийлүүлсэн одоо хамтын ажиллагаатай бизнес л гэсэн үг. Тэгээд ер нь бол энэ одоо өөрсдийнхөө бизнесийн тодорхой нэг хэсгийг нийлүүлээд тэгээд нэг юм бизнес хийх гэдэг шүү дээ. Тийм тусгай зориултын компаниудыг бий болгодог гэсэн үг. Энийг бол joint venture гэдэг. Тэгээд шууд ингээд тусгай зориултын компани гэж хэлчихэр манай Монголын хуулинд энэ өөрөө тусгай зөвшөөрлөлтөд ажилладаг. Тийм учраас яг бид нөгөө энэ нэршлиг нь илүү аваад явчихсан. За тэгэхээр мэдээж манай нэвтрүүлгийг үзээ сууж байгаа хүмүүс болоод энэ аялалд хамрагдах хүмүүсийн мэдээж хамгийн түрүүнд асуух асуулт бүр хамгийн түрүүнд те энэ төслөөс бид нар ер нь яг яаж мөнгө олж болох юм бэ гэдгийг одоо энгийнээр тайлбарлаач. Мөнгө олох гэхээс илүүтэйгээр би 4 төрлийн ач холбогдол хэлмээр байна. Нэгдүгээрт санхүүгийн хувьд гэх юм бол Таиланд бол өөрөө үйл хөдлөхөөрийн зах зээлийн одоо яг ингээд нөгөө өсөлт сэргэлтэн эхэлж байгаа тийм уналтаа сэргэлтэн эхэлж байгаа. Дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа ийм бүс учраас яг төслийн үед бол ер нь өндөртөө орох ашигтай ийм бүс нутаг. Хоёр дахь нь бол яг манай одоо хамтарсан компани байгуулах одоо хэлбэрээр тухайн зах зээл дээр ажиллах нь өөрөө тухайн зах зээлтэй танилцах хамгийн эрсдэл багтаагаар орох энэ төсөл байдал гэж бол харж байна. Гуравдугаар нь гэдэг юм бол бид нар өөрсдөө яг Таиландд төлөөлөгч жохон газрыг нэгээд тэнд байршин. Тэгэхээр тэнд бол байнгын одоо юм юутай байна гэсэн одоо дэмжлэгтэйгээр мэдээлэл бол солилцоол байнга ингээд ажиллаж явна. Эцсийн дүндээ тэнд нэг төсөл хэрэгжүүлсний дараа дахиад тэнд болон бусад газруудад бие дааж төсөл хэрэгжүүлэх төр чадамж нь бий болж байгаа. Энэ бол миний бодлоор энэ төсөл энэ хамтын ажиллагаа энэ хөтөлбөрөөс хамгийн гол үр дүн л гэж харж байгаа. Одоо нөгөө ASEAN-ы гэж хэлээд байгаа бусад орнууд шүү дээ. Нөгөө 12 орн тий. 11 улс тий. Тэгээд ер нь яг энэ 11 улс ч бас дотроо янз бүр шүү дээ. Зарим нь коммунист дэглэмтэй хэмээрэж байгаа тий. Бидний хувьд бол яг Таиланд, Вьетнам, Филиппин, Индонез гэсэн 4 улсыг ер нь голчилж ажиллана одоо хараад хамтын ажиллагаа бий болгож байгаа. За одоо бас хүмүүсийн мэдээж нөгөө хамгийн түрүүнд бодох хамгийн түрүүнд одоо сэрэх нэг асуудал байгаа л дээ. Энэ одоо төсөлд оролцсноор энд төсөлд ямар нэг хэмжээгээр одоо оролцсноор эрсдэл юу вэ гэдэг хэсэг байгаа тий. Тэгэхээр гадаад улсад хөрөнгө оруулна гэхээр хамгийн түрүүнд найдвартай юу гэдэг асуулт хүнд мэдээж тулгарна шүү дээ. Тэр одоо эзэн хүнд тий компани одоо төслийн эзэнд. Тэгэхээр төсөл үнэхээр бодиттой явж байгаа эсхийг юу яаж шалгах вэ? Энэ ер нь бол 3 үе шаттай шалгалт хийгдэж байгаа. Хийгдэхэд төлөвлөгдсөн. Эхний ээлжин зүгээр очиод үзэхэд энэ төсөл яг үнэхээр бодиттой төсөл үү эсвэл залилна уу гэдэг энийг л бид нар шалгаж өгч чадна. Яг өнөөдөр мэдээллийн төвшөнд. Энийг шалгахын тулд бид нар Таиландын бас тодорхой компаниудтай хамтарч ажиллаж байгаа. За хоёрдугаарх нь бол хүмүүс тэнд очиод төслөө үзээд хамтарч ажиллагаар шийдвэр гаргасан тохиолдолд 4 төрлийн due diligence буюу дүн шинжилгээ хийж өгч байгаа. Үүнд бол санхүү, хууль, чадамж, зах зээл гэсэн 4 төрлийн. Энэ 4 төрлийн due diligence дээр үндэслээд яг эцсийн байдлаар хөрөнгө оруулалт хийх үү гэдэг шийдвэрийг гаргах боломжтой гэсэн үг.
Тэгэнгүүт дахиад эргээд өөрөө юу вэ гэхээр төслөө хэрэгжүүлээд эхлээд явж байхад мэдээж бас тодорхой эрсдлүүд тулгарна. Ер нь дэлхийн нийтээр барилгын төсөл хэрэгжүүлэхэд ер нь 7 субъектээс нийт 120 эрсдэл учирдаг. Тэр нь өөрөө барилгын төслүүдэд 5 ийм сүргүүр дагавруудыг бий болгох боломжтой байдаг. Энэ Монголд шиг адилхан. Тэгээ энэ бол гарна гэсэн. Тэгэхээр огт эрсдэлгүй энэ төр гэж болов хэлэхгүй. Эрсдлээс хамгаалсан тодорхой процесс алхмууд байгаа. Ер нь бол ярихад 3 бүлэг эрсдэл байгаа гэсэн үг. Нэгдүгürt нь яг үнэхээр энэ хуулийн үед боломжтой гэж таны асууж байгаа маш зүг. Энэ дээр бол яаж байгаа. Хоёрдугаарх нь гэхээр яг хөрөнгө оруулалттай холбоотой эрсдэл бол байгаа. Гуравдугаарх нь яг барилгын төсөл хэрэгжүүлэлттэй холбоотой эрсдлүүд байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм 3 төрлийн бүлэг эрсдэл байгаа. Энэ 3 төрлийн бүлэг эрсдлээс хамгаалах тодорхой ингээд арга хэрэгслүүд төлөвлөгдсөн байгаа. Багшланд дуртахад манай хуулийн due diligence-ыг Франц төвтэй бүр 1982 онд байгуулагдсан. Дэлхийн 5 орн чадвартай тийм компани Таиланд дахь салбарын хуулийн банк хуулийн due diligence-ийг хийх болсон. За тэгвэл Францын бүр те нэлээд эртний түүхтэй мундаг компани due diligence хийх юм байна. Тэгэхээр санхүү, хууль, газар эзэмшил, барилгын зөвшөөр энтер гэдэг те зөвшөөрөл энтер гэдэг энэ зүйлсийг нь бол ерөнхийдөө нэлээд шалгаад өгчих юм байна шүү дээ. Тэгэхээр энэ аялалд оролцлоо гэдэг нь шууд хөрөнгө оруулах үүрэг хүлээж байгаа гэсэн үг юу гэсэн үг? Хөрөнгө оруулах үүрэг хүлээгээгүй. Энэ аялалд гэтээ хөрөнгө оруулах үүрэг гэдгийг хуулиар төр зурсан чинь энэ маш чухал үг шүү. Ингэж байгаа. Энэ аялалд оролцсон гэдэг нь яг бодиттой сонирхолтой зах зээл дээр сонирхолтой төсөл хэрэгжүүлж байгаа хүнтэй шууд нүүр тулж уулзаад төсөлтөнд бичлэн танилцсан. Нэг хоёрт нь гэхээр тухайн зах зээлийн талаар бүр илүү дэлгэрэнгүй мэрэгжлийн судлаачдаас яг нөгөө хууль нь яаж ажилладгийг, гадаад хөрөнгө оруулалт нь яаж ажилладгийг, татвар нь яаж ажилладгийг ингээд түрүүний ярьсан олон жилийн түүхтэй мундаг Францын компанийн ирж 4 бүлэг сэдвээр лекц өгсөн. Тий. Тэгээд мэдээлэл аван төслүүдтэйгөө үзэн яг төслийг хэрэгжүүлэгч нартайгаа бичилж уулзсан. Тэг үнэхээр сонирхолтой санагдах юм бол хамтарч ажиллах нөхцөл тохирох тийм уулзалтаа хийгээд ирэх боломжтой гэсэн үг. Яг энэ аяллийн гол зорилго нь бол. Тэгэхээр энэ аяллийн benefit бол зүгээр ч яг маш их мэдээлэл авах. Цааш гэхдээ зүгээр нэг мэдээлэл аваад өнгөрөх биш. Яг бодиттой хамтын ажиллагаа бий болгох боломжийг өгч аваад авцлагтай гэсэн. Мэдээллийн боломж. Тэгэхээр ер нь үндсэндээ бол төсөлтөд танилцаа таалагдахгүй бол ямар ч гэрээ ихгүйгээр наандаж маш сонирхолтой мэдээлэл аваад танилын хүрээгээ өсгөөд тий дараагийн боломжуудаа харчаад ирэх боломжтой гэсэн үг юм шүү дээ. Гэхдээ цомцогчлог юм ба. Манайд хийгдэж байгаа юм нөгөө арга хэмжээнүүд нэг ийм хөхтэй байдаг шүү дээ. Ингээ бизнес хамтын ажиллагааны арга хэмжээнүүд чинь ингээд хамтын ажиллагаагаа өргөжүүлэн танилын үрээ бий болгоно ингээл тий. Тэгээд гэхдээ яг ямар хамтын ажиллагаа яг юу юм гэдгийг нь бол тодорхойгүй байдаг. Зүгээр өстэй нэг газар очиод мөнгө төлөөд нэг газар очиод хитэн нэрийн утас цуглуулаад ирдэг шүү дээ. Тэгэхээр бид нар бол яг ингээд энэ үйл ажиллагааныхаа танилцуулган дээр хамтын ажиллагаа бий болон танилын үрээгээ тэнэлнэ гэж бол хэлэхээс жоохон зайлсхийж байгаа. Яг тэгэхээр тэнд бүр үнэхээр яг бодтойгоор яг ингээд хамтарсан компани байгуулах нөхцөлийг л бүрдүүлж байгаа. Тэгээд тэрнтэйгээ холбоотой бүр ингээд нөхцөл тохирох тойром шийдийн загвар магвар гэл те. Тэгээд яг ингээд хоёр хүн хоорондоо ингээд хилцлээ хийгээд сууж яхад нь хажууд нь хуулийн зөвлөх байлгах гэх мэтчлэн энэ нөхцөлийг нь бол бид нар бүрдүүлж байгаа. Тэгэхээр илүү нөгөө бодиттой хамтын ажиллагаа бий болох боломжийг бүрдүүлсэн гэдэг нь бол илүү оновчтой үг болно гэж харж байна. Тэгэхээр зүгээр нөгөө хамтын ажиллагаа бий болох боломжтой танилын үрийг тэлнэ гэхээр нөгөө нэлээд их тохиолддог тий. Жохон тийм миний очих дургүй ивент шиг юм болох гэдэг юм. За. Тэгэхээр та сая яриандаа тойром шит гэдэг нэг үг дурдчихлаа шүү дээ. Тэр тойром шит дээр нэгсэндээ гарын өрсөг зурчлаа гэхэд шууд мөнгө төгрөгөө шилжүүлээд л ажил эхлээд байна гэсэн үг юм уу? Үгүй. Тойром шит бол яаж байгаа гэхээр хоёр талууд хоорондоо ийм мөнгө оруулъя, ийм хувьцаагаар ийм хувь хэмжээтэй энэ төсөлд оролцъё, энэ үргийг гүйцэтгэе, энэ үргийг гүйцэтгэе гэл тал тус бүрийнхээ их үүрэг тэгээ хариуцлага тэгээд төсөлд оролцоо эргүүлээд авах зүйлээ өөрчилсөн байдлаар тохирч байгаа гэсэн. Хэрвээ ингэж тохирох юм бол хойноос нь нөгөө 4 төрлийн due diligence явна. Яг хуулийн үед боломжтой юу? Тэр хүмүүс чинь нэг ийм
зах зээлийн лаглаг том мэдээлэл үзүүлж харж төслийн эзэд бол тий тэрийн хөндлөнгийн яг тэр нөгөө францын компанийн энэ зах зээлийн том мэдээлэл үнэмшилтэй байна эсвэл худлаа байна энийг анхаарах шаардлагатай гэдэг юмудаа хэлнэ гэсэн үг. Тэгээд тэр дунд бас нэг шин зүйл нь red flag гэж зүйл байгаа. Тэгээд бидний яг нэг улаан туг хатах хэрэгтэй газар яг юу юм бэ гэдэг бүр амар өндөр анхаарах хэрэгтэй зүйл гэсэн үг байхгүй. Гэх мэтлээ энэний бас ингээд нөгөө бид нар загварыг гаргасан. Тэгээд тэр одоо мэдээллүүдээр одоо үзснийхээ дараагаар нь юу яана гэсэн үг. Одоо ингээд нөгөө тэр мэдээлэл үзснийхээ дараагаар хүн эцсийн байдлаар яг одоо тэр одоо хөрөнгө оруулалтаа хийх үгүй юу гэдэг эцсийн шийдвэрийг гаргаад хөрөнгө оруулалтаа гэрээний ажилд орно гэсэн үг. Тийм. За маш сонирхолтой тий. Тэгэхээр та түрүүн бас яриандаа хэлжсэн шүү дээ нөгөө ер нь дэлхийн хаанч Монголд ч тэр тий барилгын бизнес эрхэлж байгаа хүмүүст 3 бүлэг одоо тодорхой эрсдлүүд байдгаа гэж хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол хөрөнгө оруулагчид ялангуяа Таиландд ийм төслөөр орж байгаанд одоо хамгийн их анхааруулмаар нэг эрсдлийг нэрлэеч гэвэл одоо алийг нэрлэх үү? Тодорхой нэг гэдэг асуултанд өөрөө жоохон тийм дуртай биш. Яагаад гэхээр хамгийн чухал нь төслийн эрсдэл одоо эзэмшигч үгээ хэлэх юм бол хүмүүс ганцхан төслийн эзэмшигчийг харж байгаа. Хамгийн чухал нь тэр нөгөө газрын одоо өмчлийн асуудал шүү гэх юм бол хүмүүс тэрийг нь хараад харж байгаа. Гэхдээ аль нь нөгөө төсөл хэрэгжүүлэх шийдвэр гаргахад харах ёстой үзүүлэлтүүд. Мэдээж яг ач холбогдлын зэрэг нь өөр байх л та. Гэтэл аль нь харах ёстой үзүүлэлтүүд. Таиланд бол нийт газар нутг нь хааны өмч байдаг л гэж үздэг юм байна лээ. Тэр хизээч одоо насан туршид одоо олгодгүй ч гэдэг юм уу те. Гэх мэтчлийн иймэрхүү бас тодорхой хязгаартууд бас байгаа. Энийг ч гэсэн анхаарах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр нөгөө түрүүн яг нөгөө таны дурсан чинь яг 3 бүлэг эрсдэл бол байна. Огт эрсдэлгүй гэж бол мэдээж хэлгүй бүхэл бизнес хөрөнгө оруулалтуудад тодорхой эрсдэл дагуулдаг. Яг барилгын төсөл хэрэгжиж явах үед 7 субъектээс 120 эрсдэл учраас тэр нь 5 төрлийн одоо юу үзүүлдэг. Одоо side effect-ийг төслүүдүүд үзүүлдэг. Тэгээ энэ бодтой одоо байгаль энэ ч одоо яах юм бэ те. Тэр бүгднийг л харгалзах хэрэгтэй гэсэн үг. За одоо ярианыхаа дараагийн хэсгэлээ орё. Одоо аяллалын талаар ярилцъя те. За манай аяллалын нэр бол Alta Mekong JV Business Meeting гэдэг юм гоё, маш гоё нэртэй. 5 ажлын өдрийн хугацаанд Бангкок, Паттайя, Пхукет дэх одоо барилгын төслүүдтэй газар дээр нь очиж танилцах, бизнес уулзалт хийх, мэдээж тэгээд сургалт, мэдээллүүд авах юм сонирхолтой аялал төлөвлөгдсөн байгаа ч тийм. Тэгэхээр ийм юмыг одоо ийм танилцуулгыг, ийм төслүүдийг одоо ч нэг ковидоос хойш хүмүүс нэг зүүмээр хийдэг болчиход шүү дээ тийм. Эсвэл одоо PDF-ээр ч юм уу танилцуулгын хооронд заавал яагаад Таиландд биеэр очиод танилцаач гэж одоо санал болгоод байгаа. Учрыг хэлээч. Энэ өөрөө одоо барилгын төсөлд хөрөнгө оруулалтын хамтарч ажиллана гэдэг бол энэ өөрөө бас багахан мөнгөний хөрөнгө оруулалтын тухай асуудал л да. Нэг хоёрт нь гэхээр за яг ингээд нөгөө хөрөнгө оруулалтын сангууд, хөрөнгийн биржүүд оролцсон тий. Энэ одоо ийм одоо хөрөнгө оруулалтын хэрэгслүүд бол зүүн мэдрээр танилцуулга хийж болох бах. Яг ийм нөгөө зүгээр компани хоорондын шууд энэ хөрөнгө оруулалтын харилцаа өөрөө зүүн мэдрээр явах жоохон төвөгтэй л дөө. Хоёрдугаар нь гэхээр энэ том мөнгөний шийдвэр учраас хүн хаана хөрөнгө оруулалт хийх гэж байгаа гэдгийг ер нь миний бодлоор бол очиж үзэх л ёстой байх. Би бол хувьдаа хэрвээ би их мөнгөөр хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол газрын заавал очиж үзсэн. Тийм шүү дээ. Тэр утгаараа л яг явах гэдэг гэсэн үг. Тэрнээс яг өөрөө Таиландч бол баахан төслүүд ягаал гой зургнууд аваад те наашаа мэдээллийн шийдэл энд ингэж тэр гэвэл хэцүүлдэ. Тий. За тэгвэл энэ 5 өдрийн бизнес аялалд оролцсон ерөнхийдөө ямар дарааллаар явж юу үзээд хинтээ уулзна гэсэн үг үү? Оцсон өдрийнхөө оройноо бол Таиландд бизнес эрхэлж байгаа. Гэтэ янз бүрийн бизнес эрхэлж байгаа гадаад хүмүүстэй уулзав. Тэгээд Таиландд ажиллаж амьдраад бизнес хийхэд юу ямар байд юм бэ гэдэг анхны мэдрэмжээ тэр хүмүүс аавна гэсэн үг. Тийм. Тэгж явна. За хоёр дахь өдрөө бол дөрөнд өртсөн нөгөө Францд төвтэй дэлхийн 5 улсад яг үндсэн офснд байдаг нэлийн том тийм консалтинг компани мэргэжлүүд ирээд Таиландын эдийн засаг, Таиландын гадаадын хөрөнгө оруулалтын орчин, үйл хөдлөмөрийн зах зээл, барилгын салбар, хууль, татвар энэ гэсэн ийм чиглэлүүдээр мэдээлэл өгнө. Тэгээ асуулт панел бас асуулт хариулт явагдаад ингээд явна. Тэгээ төслийнхөө эзэдтэй уулзна гэсэн үг. 3, 4, 5 хоногудад нь болвол яг Паттайя, Пхукет, Бангкок гэсэн 3 хотод
нийт 8 төслийг яг ингээд тойрч ингэж яг газар дээр нь очиж үзнэ. Ингээ явж байгаа. Тэгээд 6 дахь өдрөө бол хэрвээ одоо хүмүүс хоорондоо матч хийгээд тэг төслүүд хоорондоо хамтарч ажиллах шийдвэр гаргавал тэрэн дээрээ яг нөхцөл тохирох уулзалтаа хийнэ. Тэгээд тэр нөхцөл тохирох уулзалтан дээр бол яг мэрэгжлийн хуульчид хажууд нь гэтээ зүгээр аман зөвлөгөө шүү. Яг ингээд яг энэ нөхцөлийг Таиландд ингэж тохирдсон шүү. Яг энийг ингэдэж шүү гэж зөвлөгөө өгöd бол сууж байна гэсэн үг. За ер нь бол гол хөтөлбөр маань бол энэ байна. Тэгэхээр нөгөө гол хөтөлбөр нь ер нь төслийн талбай дээр очих тухай байгаа шүү дээ. Тэгэхээр төслийн талбай дээр очихдоо манай аялалд оролцож байгаа бизнесмэнүүд яг юуг нь илүү анзаарах хэрэгтэй гэдгийг тий. Жишээлбэл байршлыг харах юм уу? Тухайн төслийн борлуулалтын одоо түвшинг харах уу? Одоо тухайн барилгын нөгөө зардал буюу костыг харах юм уу? Хэн барьж байгаад нь илүү анхаарах юм уу? Ер нь яг юуг нь илүү анхаарах хэрэгтэй вэ? Би энэ асуултанд энэ аяллаар явж байгаа хүмүүсээс илүү хариулж чадахгүй. Яг тэгэхээр одоо энэ аялалцсан өөрөө угаасаа барилгын компаниуд зориулсан буюу одоо барилгын газар за тэд нар ингээд нөгөө зөвхөн яг барилгын компани гэдэг утгаараа л маш олон ингээд газрууд ингэж нөгөө тэр хүмүүст ингээд санал өдөр тутам баг тий санд болгодоод энэ дээр ажиллаж энэ дээр байшин барьж энийг аваач гэдээ ирж идэг. Тэгэл мэдээлэл аваад явж идэг. Тэгээд тэр хүмүүс яг ингээд бодтойгоор байшингаа барьж байгаа учраас тий яг хөө мэдээ сайт анализ центр гэдэг онлайн түвшинд юм яриул л та. Гэхдээ тэгээд тэр хүмүүс ч илүү ингээд практикли тэрнгээр ингээд эрсдлээ хийгээд явж байгаа хүмүүс угаасаа энэ асуултанд би хариулах нь өөрөө цаг гарцсан. За тэгвэл тухайн аялын төгсгөлд амжилттай оролцогч. За би энэ 5 өдрөөс ийм л зүйлтэй буцлаатай гэж одоо юуг одоо нэрлэх бол би энэ дээр жоохон хувийнхаа үзэл бодлыг хэлмээр санагдаж байна. Яг уу зүгээр энгийн төвшөнд бол маш их мэдээлэл авна. Тэр орны зүгээр ингээд очиод хүмүүс бол ихэнхдээ очиод нэг ресорттэй далайн эрэг дээр амраад шопинг хийчихэд ирдэг бол тэнд очиод яг тэнд бизнес яаж өрнөж ийнэ гэдэг ингээд харах гэдэг шүү дээ. Ингэж яж ийн гэсэн. Тэгэнгүүт энэний бүр ингээд хамгийн гол үнцэнтэй зүйлийг нь би хувьдаа зүгээр юу гэж харж байгаа вэ гэдгээр миний бодлоор Монгол нэгэн тийм нээлттэй гэгддэг мөртлөө хаалттай босхгүй. Биднэрт ингээд очиод худалдаа хийдэг, тэгээд сурдаг, аялдаг үндсэндээ нэг 15 улс л байдаг Монголд. Тэгэнгүүт ингээд гадна ингээд ороод очиод харангуут ингээд шал танихгүй нэртэй болсон хүмүүс ингээд хоорондоо хамтарч ажиллаад гоё бизнес хийгээд те ингэж явдаг. Тэгээд энэ нөгөө нэг юм одоо энэ кавичинг дотор яаж байгаа шүү. Хаалттай байдал нь өөрөө одоо юу гэдэг жишээлбэл дэлхийн ямар нэгэн улс орныг яриад энэ бизнесийн боломж байна энийг сонсооч гэхээр ихэнх хүмүүсийн хувьд тийм хаалттай байдлаар хүлээж авдаг. Бусад улсын хүмүүс миний анзаарснаар тэхгүй байгаа шууд энэ улс чи яадаг улс ингээ мэдээлэл авах тэр боломж болцоо таньж мэдхийг илэрхийлж ийм том ялгаа. Тэгэнгүүт Таиланд гэдэг улсыг зөвхөн ингээд тэнд очиод аялал жуулчлаад зугаацаад ирдгээ улс гэдэг тэр нөгөө хандлага орхиод тэнд очиод бизнесийн боломж болцоог илэрхийлнэ гэдэг нь миний бодлоор маш том experience бас маш том нүдэн нээсэн хэрэг болно л гэж би бодож байна. За одоо ярианыхаа дараагийн хэсэгт орё. Хинт зориулсан бэ энэ аялал гэдэг хэсэгтэй. Тэгэхээр энэ хөтөлбөр яг ямар компани захирал хөрөнгө оруулагчид хамгийн тохиромжтой гэж харж байна. Ер нь яг уу гадаад улс оронд төсөл хэрэгжүүлнэ гэдэг нь өөрөө бас дотооддоо төсөл хэрэгжүүлэхээс мэдээж илүү их эрсдэлтэй гэдгийг бол ойлгож байгаа. Яг тэгэхээр тийм шинэ орчин байгаа мэдээлэл хайцангуй дотоодоо бодвол дутагдaltaй байгаа учраас ийм байгаа. Тийм учраас ийм эрсдлийг дааж чадах гэх юм уу? Ер нь жоохон дундаас дээш хэмжээний барилгын компани үүсгэн байгуулах захирлууд л гэж юу харж байна. Тэгэхээр заавал энэ төсөл одоо энэ аялалд хамгийн том компани захирлууд байх шаардлагатай гэж огтоосоо хэлэг байх нь шүү дээ. За. Тэгвэл нэг юм байна. Зарим хүмүүс зүгээр яваад хамт яваад ингээд тэнд юу болж харж ил да гэдэг санал тавиад тэгээ үйлчлэгийнхээ танилцуулга дээр бид нар ажиглагч гэдэг нэг хямдхан багц нэмсэн байсан. Яг нь энэ бизнес жоохон шигсэн орлого болмоор шүү дээ. Тэгсэн чинь уулзалт хийгээд явж хахад яг бодтойгоо энэ аяллыг сонирхож байгаа барилгын компаниуд тэр ажиглагч гэдэг багцыг хараад маш дурамжхан байсан. Өөрөөр хэлэх юм бол яг үнэхээр ингээд мөнгөө хийгээд тэнд ингээд барилга барих гээд явж байгаа яг ингээд жинхэнэ хүмүүс нь яг тэрэндээ оролцмоор байна. Тэрэндээ ингээд тэр комьюнитигоо бий болгомоор байна. Тэгээд хоорондоо одоо төслүүдийнхээ саналыг яг ингээд бодтой байгаа хүмүүстэйгээ солилцмоор байна. Тэг яг тэр энэ группээрээ л баймаар байна. Энэ заавал шаардлагатай мүү гэдэг энэ
санал хүсэлтийг бол барилгын компаниуд ер нь тавиад байсан. Тэгэхээр энийг бол яг тэр санал тавьсан компаниудыг бол би нэлээд тийм seriously сонирхож байна гэж ойлгосон. Тийм учраас манай жишээлбэл тэр ажиглагчийн багц байхгүй болсон. Тэгэхээр энэ дээр дахиад нэг үнцэн нэмэгдсэн үр юу вэ гэхээр энэ ажлыг, тэр зах зээлийг, энэ хамтын ажиллагааг үнэхээр боддоор сонирхож байгаа хүмүүсийн л одоо яг энэ юу болно community group болно гэсэн ийм одоо юу баг болов тийм. За тэгвэл зөвхөн девелоперч гэдэг юм уу те эсвэл одоо барилга, инженерийн, архитектур, төслийн менежмент одоо чиглэлийн компаниуд бол оролцож болох юм биш те. Болно. Одоо жишээлбэл интерьер болон тавилгын үйлдвэр гэдэг нэг компани маш сонирхолтой одоо сонирхоод ер нь оролцох шийдвэр бол дотор гаргацсан явж байна лээ. Энэ тэд нар яагаад сонирхсон бэ гэхээр Таиландд байшин зарсан ч бай, түрээсэн ч бай, одоо бүтэн тавилгатай өгдөг байхгүй. Тийм. Тэгэхээр чин өөрсдийнхөө бизнесийг бас тий. Тийм. Ер нь тэр өнцгөөс нь угаасаа сонирхоод яг энэ хэсэг дээр тэр компанитай хамтарч ажиллаж болох юм байна гэд тэгээд ер нь бас явахаар шийдсэн тийм компани байна. За одоо Жавхагийн хувийн үнцгийн талаар ярилцъя л да. Та өөрөө Таиландын бизнес орчинтой анх ажиллахад хамгийн их одоо гайхширч хүлээж авч ирсэн зүйл юу вэ? Гайхширхаасаа гадна таалагдсан зүйл байдаг. За. Тэнд нөгөө бүх зүйл маш тодорхой байдаг. Хүмүүс жишээлбэл хоорондоо уулзах байгаа бол яг ямар зорилгоор уулзаад ямар мэдээлэл хоорондоо солилцоод ямар үр дүнтэй ингэ салах вэ гэдэг жижиг уулзтууд хүртэл маш сонирхолтой байдаг. Цаг бол маш алт байдаг. Би чинь заримдаа нөгөө Монгол зангаа гаргаад 2-3 удаа бас хоцорч үзсэн. Тэгэнгүүт ерөөсөө шууд ингэ хаагддаг. Ер нь бол нэг юм юутай юм байсан. Тэгээд энэ юуднаас ингэж холбоотой болж ингэж гарч ирсэн ойлголт юм санагдсан бэ гэхээр тэнд ингээд одоо дэлхийн маш олон сая хүмүүс ирж бизнес хийж ажиллаж амьдарч байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр болгон чинь ингээд нэг хэлээр өнөөдөр ярих хэрэгтэй болно. Тэгээ нэг юм соёлоор ингэж ажиллах хэрэгтэй болно. Тэгэнгүүт ерөөсөө л ингээд цаг хугацаа, мөнгө тэгээд итгэлцэл гэдэг юм уу? Тэ итгэлтэй энэ байдал, мэргэжлийн байдал нь өөрөө Таиландын бизнесүүдийг бол ингээд дагаад ингээд маш юм томор хөгжүүлсэн юм шиг надад санагдсан. Хоёрдугаарх нь гэхээр ерөөсөө ингээд түрүүн хэлсэн Таиландын нэг юм одоо жижиг дунд хэмжээний юм зөвлөх үйлшөөний компаниуд дээр очиод уулзахаар л манайхаар дамжаад энэ улс руу гарах хэрэгтэй гэдэг өөр улсуудын нэр ингээд хэлээд ичдэг тий. Эдний ингээд гадны орнуудын ингээд бий болгосон тэр хамтын ажиллагаа тэнд гадаадд бий болсноор хамтын ажиллагаа нь үнэхээр айгүй ингээд юу санагдсан ингээд гайхалтай гэх юм тий санагдсан. За тэгвэл манай бизнесмэнүүд Монголын тий бизнесмэнүүд Таиландын талаар нэг өөрийн гэсэн ойлголт бий болчиход байгаа тий. Тэгэхээр энэ тогтцсон ойлголтуудаас одоо хамгийн одоо буруу гэж хэлж болох тий ташаа гэж хэлж болох юм ойлголт юу ах вэ? Яг уу энэ бол миний бодлоор яг одоо яг манай компани бол яг Монголын одоо эдийн засгийг зүүн өмнөд Азийн эдийн засгтай холбох чиглэлээр санаачлаг гаргаад ажиллаж байгаа гэсэн үг. Ер нь маш бага штэ. Тэгээ энэ санаачлагыг гаргахдаа л ерөөсөө Таиландыг энэ хүмүүс биеэ хөндлөлт аялал жуулчлалын улс гэж боддог. Очоод зугаацах гэж очдог гэж боддог. Энэ одоо үнцэг энэ хандлагыг өөрчлөхөд энэ бизнесийн ер нь баг хамгийн том сорилт нь ажиллана. Тэгэхээр энэ төслийг эхлүүлэхдээ танд энэ бүтэхгүй ах гэсэн эргэлзээж ер нь төрж бэ үү? Үгүй. Үгүй юу. Зүгээр юу вэ гэхээр яаж бодиттой болох вэ гэдэг харин их олон асуултууд тулгарсан. Яагаад гэж байгаа гэхээр тэнд мэдээж зах зээл нь байна. Хамтарч ажиллахад бүхэн маш сонирхолтой ойлгомжтой байна. Тэгээд Төв Азтай харьцуулахад манайхан нөө Төв Азийн сүлийг сонирхоод байгаа. Төв Азтай харьцуулахад тэнд нэг юм сонирхолтой зүйл нь юу байгаа гэхээр нөгөө эдийн засаг дахь тэр нөгөө төрийн оролцоонууд нь яг Таиланд одоо гэтгсэн улсуудад маш бага байгаа. Тэгэхээр яаж нэг тэнд ингээд цэвэр ингээд одоо хүмүүс нь хоорондоо хуулийн зарчмаар харилцдаг, чөлөөт зах зээл нь бол цэвэр ингээд хоорондоо яваад байгаа байхгүй. Тэр нь бас маш тийм сонирхолтой санагдсан. Тэг ямар ч тийм дарахтай хамтарч ажиллах шаардлага байхгүй. Шууд ингээд нөгөө шууд бизнесүүд хоорондоо ярилцаад бүх асуудлаа шийдвэрлэж болдог. Энэ нь маш сонирхолтой санагдсан. Тэгээд эдийн засаг зах зээлийн хувьд дээрэс нь ямар нэгэн бизнес эрхлэхэд хөрөнгө оруулалтын хэмжээ маш бага. Тийм ингээд явж байгаа. Тэгэхээр нөгөө бүх талаасаа бол бүгдээрээ боломжтой санагдсан. Зүгээр тавигдж байгаа асуултууд бол яаж энэ санаачлагаа бодтойгоор хэрэгжүүлэх вэ гэдэг юу гэхээс илүүтэйгээр яаж гэдэг асуултуудад их хариулт тавьж байгаа. Тэгэхээр энэ ажлаа санаачлаад явж байхад нь штэ
Монголын компаниудад үнэхээр энэ олон улсын зах зээлээр гарах потенциал байдсан биш үү гэж мэдрүүлсэн нэг юм сонирхолтой тохиолдол байх гэдэг юм тийм үү? Тэрийг хуваалцвал зүгээр нэг юм энэнийг ингээ ярихаар айгуу тийм дэлгэрэнгүй ярих гэдэг юм л да. Айл болох товчхон ярих гэж хичээ. Ер нь бизнес тогтвортой өргөжлөд үр өгөөж өгнө гэдэг бол тухайн бизнесийн бүтээгдэхүүний санаачлаг гэхээсээ илүүтэйгээр бизнес моделийн чадамжинд байдаг. Тэгэнгүүт хөрөнгө оруулалтын дийлэнх хэсгийг нь ерөнхийдөө тэр авдаг. Тэгэнгүүт Тайландд бизнес хийгээд хөрөнгө оруулалт хийгээд хөрөнгө оруулалтын хэмжээ маш бага байсан. Дэлхийн банкнаас шилдэг, юунаас шилдэг. Ер нь Монголын бизнесүүд экспорт хийхэд гадаад зах зээл дээр ажиллахад ер нь шийдвэрлэл ер нь 7-8 бэрхшээл гэдэг. Бидний яг судалж байгаа бас нэг 11 болгоцсон. Тэгээд Дэлхийн банк бол 7-г нэрлэдэг. Тэрний хамгийн яг нэг шийдвэрлэж чаддгүй хоёр нь бол нэгдүгээрт нь экспортын хэмжээ, хоёрдугаарт нь хөрөнгө оруулалт татах гэдэг санхүүжилтийн төвлөрүүлэх нь байд. Энэ хоёрыг чаддаг. Зүүн өмнөд Азад хөрөнгө оруулалт хийж бизнес эрхлэлүүд бол одоо Европ, Америк те одоо Япон гэдэг нөгөө манай гардаг улсуудтай харьцуулахад бол үнэхээр нөгөө хөрөнгө оруулалтын хэмжээ бага шаардлагатай. Тэгэхээр энийг бол манай Монголын компаниуд санхүүжүүлж чадна гэж харж байгаа. Зүгээр дээрэс нь үе гэдэг нэг юм манай Монголын бизнесмэнүүд ер нь ингээд юм нэг юу шүү дээ нэг юмны хүчрэг олдог шүү дээ. Тэгээ нөгөө түрүү хэлсэн чинь 30 жилд бид нөгөө эдийн засгийн дөрвөн өр бүтц дөрвөн өр хямралыг үзлээ. Тэр чинь энд чинь ингээд сайн байж ижил ингээд нөгөө амьдрах гэдэг байгаа байхгүй. Тэр бол гэхдээ яг хөө тэнд ингээд тоогдоход хэлж байгаа маш их ярьдаг үгч гэсэн нөгөө талаа би гэхдээ яг ингээд Таиландын бизнесмэнүүд ингээд уулзаа сууж хахад бас манайханд бас энэ потенциал бол байд юм байна. Гол нь яаж тэрийг яг энэ тэнд ингэж нөгөө яг бодтойгоор үр ашиг бий болгох вэ гэдэг дээр л юмуд ажиллах хэрэгтэй юм байна гэж бодлоо таарсан. Тэгэхээр 3-5 жилийн дараа Монголын барилгын компаниудыг зүүн өмнөд Азад одоо ямар хэмжээнд ажиллаж байна гэж төсөлж байна. Ингэсэн. Яг энэ төслийн хэрэгжүүлэхтэй холбоотойгоор би нэг олон улсын зөвлөлтөд уулзсан байхгүй. Тэгээд намайг магтаж жагаад би бас өөрийгөө далинд магтаж жагаад надад нэг боломж олгосон нь би чамайг Таиландын бүр ингээ хай сууштай хүнтэй ингээ танилцуулж өгье гэсэн байхгүй. Real-estate-ийн баг ингээ магнатуудынх нь нэг энтергээд томуудынх нь нэг гэдэг. Тэгээ би хэлсэн байхгүй юу. Эгч минь ээ. Тэр хүн ч өөдөөс 60 давхар байшин байна шүү дээ. Ярина. Манай Монголын компаниуд яг тэнд очиод ингээ 60 давхар барилгын төсөл хамтарч хэрэгжүүлэх яг одоохондоо чадамж байхгүй. Тийм учраас бид нэг жижиг төслүүдээс эхэлж байгаа маа гэдэг ингээд хүлээж авч ирсэн. Тэнгүүд Таиланд ч нэг гоё юм нөгөө барилгын ажил нөгөө жилийн 4 өдөр үргэлжилдэг. Тэр эхний 1 жилдээ монголчууд Таиландыг ойлгохын тулд нэг төсөл мөслийн ард гарчвал ингээд цаашаа ингээд очроо болоод ингээд томроод явчих واخ. Тэр 3-5 жилийн дараа Монголын эхний компани 60 давхар барилгын төслийг яриа явуучих واخ таа л гэж итгэж найдаж байна. Ямар гоё юм бэ те? Сонсч ихгүй санагдаж байна. За тэгвэл одоо бид нарыг яг сонсоо сууж байгаа барилгын компаниудын захирлууд сонирхолтой юм байна гэж бодлоо те. Тэгвэл одоо энэ сонирхолтой гэд хүлээгээд авсан байгаа захирлууд одоо яг юу их вэ? Би хувьдаа бол сүүлийн 1 жилийн хугацаанд яг энэ зүүн өмнөд Азийн улс орн, зүүн өмнөд Азийн эдийн засаг зах зээлийг бол нэлийн тийм төлхөө судлаад те сериуслыг уншиж судлаад ингэ ажиллаад явж байгаа. Гэхдээ энэ том зах зээл, энэ олон сонирхолтой соёлыг ганцхан жилийн дотор бүрэн таньж мэдэх бол угаасаа боломж байхгүй. Тийм учраас өөрсдийнхөө одоо компани захирал болгон хөрөнгө оруулагч болго өөрсдийн гэсэн шийдвэр гаргадаг бодлого арга барил гэж байгаа. Тэр өөрсдийнхөө өнцгөөс энэ зах зээлийг дахиад нэг сонирхоод үзээч. Эн чинь зүгээр нэг зугаалдаг улс биш шүү. Одоо нэг юм статистик хэлэхэд нөгөө нэгдсэн үндэсний байгуулагч одоо энэ дэлхийг ингээ 24 бүсэд хуваацсан байгаа шүү дээ. Гадаадаас хамгийн хөрөнгө оруулалт татдаг бүс нь Хойд Америк буюу Канада, Америк, Мексикийн бүс. Хоёрдугаар нь зүүн өмнөд Ази 11 улс байхгүй. Тэр дэлхийд даяар энэ улсуудыг сонирхож хөрөнгө оруулаад эхэлж байгаа. Тэгэхээр яагаад бид нэг ингээд дэлхийд даяар сонирхоод гадны хөрөнгө оруулагч нар энэ бүс нутг руу мөнгө чиглүүлээд байгаа вэ гэдэг шалтгааныг өөрсдийнхөө шийдвэр гаргадаг үндэсгүүдээс уншаад үзээсэй гэж хүсэж байна. Тэгээд энэ одоо нөгөө энэ мэдээллүүдийг олж авах нь зөвхөн яг энэ бизнес аялал гэхээс илүүтэйгээр тухайн энэ мэдээллийг уншиж байгаа хүмүүст маш их тийм том бенефитүүдийг өгч чадах байх гэж бодож байна. За тэгвэл бас яг хөө зарим нь маш сонирхолтой юм гэж бодоо яж хаад зарим нь за энэ удаа би алгасчдیں۔ Билүү. Сонирхолтой л юм гэж бодоод ижиж магадгүй. Тэгэхээр энэ удаагийн хөтөлбөрийг алгасчих юм бол дахиад юм боломж өөр нь гарах уу? Эсвэл яг энэ тодорхой төслүүд дээр одоо төвлөрсөн нэг удаагийн одоо төсөл юм уу? Ер нь бол энэ дахиж хийгдэнэ.
Гэтэ хизээ гэдэг нь тодорхойгүй байна. Амар олон тэнд хамтын ажиллагаа явуучих юм бол одоо бидний зүгээс тэр хамтын ажиллагаануудыг амжилттай болгохын төлөө бүх цагаа ингээд зарцуулаад явуулчихна гэсэн үг. Тэгэхээр энэ дахиж магадгүй ойр хугацаанд зарлагдахгүй шүүж магадгүй. Хэрвээ бидний яг энэ удаагийн хэлэл аягүй амжилттай болчихвол тий дараа нь зарлагдахгүй шүүж магадгүй. Дараа нь зарлагдлаа гэж бодоход үнэтэй болно. Тий. Тэгээ яг нөгөө бидний нэг хувийн одоо бидний нэг ажлын арга барил бол ер нь олон бүтээгдэхүүн зарах гэхээс илүүтэйгээр үнэтэй бүтээгдэхүүн зарах байдаг. Юмны чанарыг одоо сайжруулаад тэгэл илүү их одоо ингээд тий юмнуудаа илүү баталгаатай болгоод ер нь үнэ өсгөх тийм арга барил байдаг. Тэгэхээр яг одоо мэдээж энэ аялал чинь тодорхой төлбөртэй байгаа. Дараа нь аялал зарагдлаа гэж бодоход энэ төлбөрөөс бол бас нэлээд ер нь өндөр үнэтэй болж таарна гэж бодож байна. За тэгвэл хамгийн сүүлийн нэг асуулт те. Монголын барилгын компани яг одоо таныг сонсоо сууж байна те. Тэгвэл яг түүнд зориулаад 30 секундэд яг нэг юм хэлээч гэвэл одоо юу вэ? Монголд хөрөнгө хадгалах өөрөө маш хэцүү болсон байна. Энэ бол биднээс хамаараагүй, танаас хамаараагүй энэ зүгээр бодлоготой холбоотой. Энэ хөрөнгөө заавал ингэж одоо хамгаалах шаардлага бол бий болж байна. Тэгвэл зүүн өмнөд Аз тэр дундаа Таиланд бол дэлхийн нийтийн сонирхлыг бол татж байгаа бүс байна. Энэ бүс рүү өнөөдөр энэ бүсийг сонирхож үзээч. Энэ бүсийг сонирхоод ажлыг гэвэл бидний зүгээс ингээд мэдээлэл өгөх тий хамтарч ажиллах шаардлагатай тусалцаа үзүүл хамтын ажиллагааг бий болгоход бэлэн байна л гэж хэлж байна. За одоо зөвөр нөгөө богинохон нэг өгүүлбэр харилна шүү зэ. За. Амар нуршуу ирсэн. Үгүй энэ нөгөө сүүлийн хэсэг багхгүй. Зөв. Бангкок, Паттайя, Пхукет. Нэгийг нь хөрөнгө оруулалтаа сонгуул алийг сонгох вэ та? Би бол хувьдаа Паттайяг сонгоно. За. Гадаад зах зээл дээр гарахтаа хийдэг хамгийн номер 1 алдаа юу вэ? Мэдээллийг дутуу авдаг. За. Таиландд бизнес хийхдээ заавал мэдэх нэг зүйл. Соёл. Бизнесийн соёл. JV буюу хамтарсан одоо төсөл компани хийхдээ хизээч хийж болохгүй нэг зүйл. Хийгдэх ёстой процессуудыг алгасч болохгүй тэгвэл эрсдэл. За энэ аялыг нэг өгүүлбэрээр тодорхойлооч. Жохон маркетинг шүү. Энэ би нэг бол барилгын компаниудын хөгжлийн дараагийн шат гэж хэлнэ. За баярлалаа. За энэ удаагийн манаагийн ярилцлагад маань Truthlies компани захирал Ноён Жавхлан оролцлоо. Маш сонирхолтой бизнес аяллыг Truthlies компани яг ямар байгууллагатай хамтран хэрэгжүүлж байгаа. Мэдээж энэ одоо энэ хамтын ажиллагааны хүрээ нэлээд том харагдаад байна тий. Тийм ер нь яг анхлын хийж байгаа гэдэг утгаараа нэлээд сорилттой ажил. Тийм учраас яг ингээд чаддаг мэрэгжлийн компаниудтай бол нэлээд сайн хамтарч ажиллах хичээсэн. За аялын яг ингээд үндсэн одоо яг логистик зохион байгуулагчаар бол мэдээ Join Me маань ажиллаж байгаа. Монголын хамгийн том land freight-ийн дататай компани шүү дээ танах чинь. Ингээд явж байгаа. Яг тэнд мэрэгжлийн зөвлөгөө үйлчлэгээ үзүүлэх талаас бол Euro Consulting Group гэдэг нэг Францын компани ажиллаж байгаа. Benefit Management гэдэг Таиландд байдаг үйл хөдлөлийн хөрөнгө оруулалтын менежментийн зөвлөх үйлчилгээний компани бас манайх дээр давхар хамтарч ажиллаж байгаа. Ер нь гол одоо хамтарч 4 гол зохион байгуулагч маань гэвэл одоо манай компаниас гадна нэг үдэн бид нар байна да. За ингээд өөрийнхөө мэдлэг оюуныг те барилгын салбарынхантай одоо хамтдаа дэвших боломж олгож байгаа. Ийм Truthlies компани захирал Жавхлан танд маш их баярлалаа. Амжилт хүсье. За